Шүдний эмчилгээ шинэ эрэнд шилжиж байна. Өгөгдөлд суурилсан, нарийвчлалаар төгөлдөржсөн, оюун ухаанаар холбогдсон шинэ эрэн. Ирээдүйг бид хүлээгээгүй. Бид түүнийг бүтээж байна. Бид бол Shining 3D Dental. 20 гаруй жилийн турш бид дижитал шүдний салбарын ирээдүйг 3D технологиор тодорхойлсоор ирлээ. 2004 оноос хойш бид инновацийг зогсолтгүй хөгжүүлсээр ирсэн. Орлогынхоо 20%-ийг жил бүр судалгаа хөгжүүлэлтэнд хөрөнгө оруулдаг. 300 гаруй патент, 100 програм хангамжийн эрх. Инновац биднийг урагш хөтэлдэг хүч. Харин нарийвчлал бидний бүтээдэг бүхний үндэс. Бид дижитал эмчилгээний бүх процессыг эмнэлэг лабораторийн өдөр тутмын практикт бодит болгож байна. Өндөр нарийвчлалт өгөгдөл цуглуулалтаас ухаалаг дизайн, тогтвортой үйлдвэрлэл хүртэл бүгд нэг нэгдсэн системд. Дижитал шүдний эмчилгээ гэдэг зөвхөн илүү хурдан ажиллах тухай биш. Энэ бол эмчилгээний бүхий л туршлагыг шинэ түвшинд хүргэж буй хувьсал. Учир нь эмчилгээний бүхий л процессын төвд өвчтөн байдаг. Илүү ойлгомжтой, илүү итгэлтэй, илүү сайн эмчилгээний туршлага. Өнөөдөр дэлхийн 100 гаруй улс оронд мянган мянган мэргэжилтэн Shining 3D Dental-тай хамт дижитал ирээдүйг бүтээж байна. Дэлхийн туршлага, орон нутгийн мэдлэгтэй хослон бид дижитал технологийг эмнэлэг лабораторийн өдөр тутмын практикт бодит шийдэл болгон нэвтрүүлж байна. Технологиос бодит эмчилгээний үр дүн рүү. Бидний итгэдэг нэг зарчим бий. Технологиор бүтээж, хэрэглэгчээр чиглүүлнэ. Shining 3D Dental дижитал шүдний эмнэлэг өдөр тутмын бодит хэрэглээ болгоно. Shining 3D Dental дижитал шүдний эмчилгээ өдөр тутмын бодит хэрэглээ болгоно.